За ингээд 4 давхар байшин шиг газар гацчлаа да. Яаж явна цааш? Ингээд гацчихлаа. Доошоо ч явж болохгүй. Дээшээ ч явж болохгүй. Ядарчлаа штэ. Энд одоо хүмүүс одоо наа юу гэж бодлоо. Чадангээ явчаад одоо одлаа ингээд. Энд дээрээ гаццсан. Хүн амтнаа татуул нэг чи одоо шараа. Одоо явсаар бол гардаг байгаа. Ямар ч юм гар бүр мэдээ алдчихлаа. Яг надаа тий багстай гэж явахгүй явах те. Яунаа яа. Явах чинь таарч шүү дээ. Яасан бэ? Явах ч юм уу? За. За ингээд манай нэвтрүүлэг үүгээр төгсөж байна. Дараагийн айл хүртэл баяртай.